I don't have a dollar. You want to eat mandarin? You want to eat something? You want to eat something? One piece is 10. One is 10. Одоогоор бол арай маск зүүх хэмжээнд биш байна. Удахгүй яваад бас юу яваад маск бэлдээд ирсэн байгаа. Hello. За. Нэгдүгээр давхар гээд ингээ ирж байгаа юм заяа. Хаалга нь онгойхгүй. За, өнөөдрийн өглөөний мэнд хүргэе. Улаанбаатар хот. Биш ээ. Кайро хотод өдөр болсон нэг хорвоогийн нэг өдөр болсон байна. Ингээ эхний унаагаа юугаар сонгосон? Мотоциклээр сонгосон байна. Өнөөдөр үзэх газрууд бол юу байна? Эндхийн хамгийн алдартай сүм рүү нь очино. Тэгээд эрсдэл өндөрт үнэр өмхий бохор хогон хот руу очино. Өнөөдөртөө хамт байгаарай. Египт улс нь 105 сая хүн амтай газар нутгийнхаа ердөө 5% нь амьдардаг. Энэхүү Кайро хотод нийт 10 сая хүн оршин суудаг. За, уучлаарай, Египтийн ард түмээ, Кайро хотын сүмийн гаруудаа, та хэд л өөрсдөө миний дургуй гүргэсэн шүү. А эдгээр юу гэнэ? Нөгөө зөвхөн картаар төлнө, бэлэн мөнгө хүлээж авахгүй гэнэ. Би юунда цүнхэн дотроо буудалдаа картаа үлдээсэн. Тэгээд бэлэн мөнгөөр төлөлт хийгээд явж исэн. Тэгсэн чинь ямар ч тийм бэлэн мөнгө зөвшөөрөхгүй гээд Египтийн пирамид дээр байсан шиг тийм нөхцөл байдлаар бүх систем нь байдаг юм байна. Тэгээд би юугаа үзүүрээ үзээд дуусч байгаа American броонуудаас хэрэглэсэн билетийг аваад re-entry хийгээд дахин оролт ингээд үнэгүй орж байгаа шүү. Та бүхний системийн алдаанаас болоод ингээд туршлагатай одоо юу гэх юм бэ? Бохир арга гэх юм. За, sorry. За, эндээс бол тийм гоё зайсан шиг л харагдаж шүү. Өндөрлөг дээр энэ сүм нь барилддаг юм байна. Кайро хот бол тийш одоо ингээд Нил мөрөн байгаа. Тэнд харагдаж байгаа нэг цамхаг болвол тэр Нил мөрний голд байдаг тийм цамхаг юм байлээ. Egyptian Castle гэсэн байхаа. За, ингээл нэг өндөр барилга бол байхгүй. Тэрүүгээр нь ингээл хотынхоо төв хэсгээр жоохон нэг өндөр барилгатай. Тэгэл наагуур нэг одоо 10 давхраас бага те. 1 2 3 4 5 давхрууд л ерөнхийдөө ингээл наад хэсгүүдээр байна да. Зээшээгээ орж үзье да. За, энэ сүм маань болохоор ийм нэртэй. Тэгээд юугаар болвол баригдсан он нь бол манай Чингис хааны амьдарч ирсэн үе буюу 13 дугаар зууны 2 дугаар зууны үеийн одоо 1170 хэдэн оноос 80 хэдэн он хүртэл баригдаж ирсэн Египтийн Кайро хотын хамгийн түүхэн дурсгалын сүм юм байна. Тэгээ яагаад алдартай болсон бэ гэхээр энэ нь юу болсон юм бэ? Тухайн цаг үедээ дайнаас хамгаалах тийм цэргийн байр байж байрны үүргийг гүйцэтгэж исэн засгийн газрын яам агентлагуудын үүргийг ч гүйцэтгэж исэн тийм Египтийн түүхэнд бол чухал ач холбогдол газар юм байна. За, доторх нь харцгаая. За, интерьер дизайн бол үнэхээр гайхалтай. Ийм эртний одоо 800-аад жилийн өмнөх барилга хийцэг. За, мэдээж сэргэн зассан лавтай өнгө будаг бол тодороо харагдаж байна. Мөнгөөр үзүүлж орох нь бол аргагүй гоё газар байна. Эв гоё гэрлэн чимэглэлүүд, ялангуяа энэ таазны чим архитектур дизайн бол үнэхээр өвөрмөц юм аа. За, Исламын сүм мөргөдөг хэсэг нь хаана байна? Ерөнхийдөө яа тийм байна. Жуулчдад зориулаад ингээд төв хэсэг нь ийм бялтаатай, а яг мөргөдөг нутгийн хүмүүстээ зориулаад одоо яг мөргөлийн цаг таарсан байна. Энэ хивсэн дээрээ. Ох, тэр ах микрофонгүй зүгээр орилж исэн юм биш. Микрофонтойгоор цуурайтад аймар зүгт шүү дээ. За, жуулчид бол нэлээ их ингээд ирсэн байна. Исламын шашныг дэлхий дээр 2 тэрбум орчим хүн шүтдэг. Уг шашныг хамгийн олон шүтэгчидтэй улс нь Индонез улс юм. Дэлхий дээр 2060 он гэхэд христийн шашинтай адил тооны шүтэгчидтэй болохоор байна. Уг шашны үндсэн судар Коран судрыг дэлхий дээр хамгийн олон уншигдсан ном хэмээдэг. Би исламын орны хүмүүс үнэхээр дуртай. Яагаад гэхээр яг над шиг хүмүүс бол архи уудаггүй, тамхи татахгүй. Тэгээд ер нь тэгэл бусад орны хүмүүс чинь тэгэл нэг бол архи цогтор нийлээл уулзалтна гэж дандаа нэг холтой ширээний ард үргэлжилдэг бол энэ хүмүүс ингээд өдөр 5 удаа залбирна. Яг нэг 5 удаа жимдээ орж байгаа юм шиг дасгал хийж байгаа. Шашныхаа талаар хүндэтгэж байгаа. Онцлог шинж нь юм аа. Энд ингээд эрэгтэй хүмүүсийн тал нь тэгээ түрүүний миний сууж исэн тэр цаад хэсгээр эмэгтэй хүнийх нь тал нь үүд хэсгээр байд юм байна. За, исламын ертөнц минь давай. Энд бас ингээд ийм дайны музей гэдэг ийм сүрхий газар байд юм байна. Энэ билетэнд орцсон ингээд үзэж болд юм биш үү? Дайны музей, цагдаагийн музей гэдэг ийм. Дайны биш ээ, энэ цэргийн музей юм байна. National Military Museum гэдэг. Зам нь урт учраас бас ингэж юугаар явж болох юм байна. Гольф юм биш. Аа за, би орохгүй. Энэ замыг гарч чаддаггүй. Аймар хурдан хоёр талаас ирээд яг гарчих гэхээр дайруулах магадлал аймар өндөр байгаа тийм. Ийм замаар бид нар ингээ гараад за тэгээд амжих юм байна гэж татна. Эхлээд төсөөл боддоо шүү дээ. Тэрэн дээр дандаа дайруулж тараад байна. Одоо. За, энд саяны музей юу маань сүм маань энд байгаа. Тэгээд яг замын нөгөө талд нэг километр гарan яваад Хогон хот байгаа. Хогон хот руу алхаад явж шүү. Очиж үзье. One hour later. Йоо. Яг дайруулах шүү дээ. Hello. За, энэ одоо аймшигтай хогон шороон дунд хоолны газраа цэцэгтэй цэвэрлжээ шүү дээ манайхаа. Hello. За, ингээд Excuse me. Hello. За, энэ болохоор нөгөө Garbage City гэдэг газар хүмүүс ингэж хог ангилж амьдардаг. No, thank you. Хог ангилж амьдардаг. Амжиргаагаа залгуулдаг газар. Намайг сигнал. Хоёр дахь түүхийг тушааж борлуулж амьдардаг хүмүүс гэсэн үг ээ. Тэрнээс тийм айхтар юм бол байхгүй хүүрээ. Чич байгаа ч. Hello. За. Энийг ингэж явж байгаа тэр дээр орой дээр нэг юу байдаг юм бэ? Hello. Орой дээр нэг сүм байдаг юм байна те. Тийшээгээ нь очих санаа байна. Одоогоор бол арай маск зүүх хэмжээнд биш байна. Удахгүй яваад бас юу яваад маск бэлдээд ирсэн байгаа. Hello. За, хүмүүс нь бол ийм сайхан хүмүүс. Өчигдөр надад зүгээр явж байсан чинь хоол өгч ирснийг харсан байх. За, энэ арабын мандарин байна. Hello. Оо. Надад зогцод явж байна. За, одоо болохоор маск зүүх хэмжээ төрсөн. Халиуд ингээд бүр болооцсон хогныхоо хажууд өмхий болсон байна. Энд тэгээд юу байт юм бэ? Сая Toyota Hiace ID Group энэ тэр бас ингээд ийм тэр гулууцыг хараа. Ийм заваан газар ингээд хөлсний аюулгүй байдал байхгүй байна. Айгу хорддоггүй байх та. Э. Аялын юунууд хөтөлбөр ингээд явж идэм байна. Юм муу амьдралыг юуны хогон хотыг үзүүлэх. Тэгээд ингээд жуулчлал над битийн гараад түк түк унаа. Явах уу гэж санал болгож байна. You wanna play best football? Stand up! Hello. No. Where is it? This is your home? No. No video? No video. Okay, I'm going that way. What's your name? My name is Bayar. Yeah. Бөмбөг нь хийгөө өөрхөн хүүхдүүд ингээд тоглож байна. За, хогон хот гээд бүр заваан юм болоо өсч тэр хараа. Тэр залуу ингээд zip line майнаар ингэж явдаг үйлчилгээ байх юм. За, дөнгөж тэндээс булан эргээл ийм нэг агуй байна. Юугаар бол загалмай авахыг бодвол мэдээж христийн шашны агуй болж таарлаа. Тэр бичсэнийг нь орчуулж үзэцгээе. Юу гэж байна? Will see the Son of Man coming in the clouds with great power and glory. За, эзэн бие орхичиж. За, бидний юуг харах нэ? Агуу хүчит сүр жавхлант Есүсийгээ ингээд үүлэн дундаас гарч ирэхийг харах болно гэж. Son of Man. Энэ souvenir shop байна. За, одоо энд тийм аймар гоё юу зургийг харсан чинь юу гэх тийм гоё опера юу шиг суудалтай тийм юу байсан. Тэнд хоолны юу вэ? Би чинь хогон хотод жоохон өлсөөд байсан. Юугаа гэхдээ бараг адилхан л. Гэхдээ хамаагүй цэвэрхэн харагдаж байгаа зү. Гол нь идэх юм байна уу? مش عارفة. عدد الحبات جوه العلبه، انا بتكلم فيك عدد العلب. Hello. How much is it? 20. 20. Okay, this one. Do you have something for lunch? I mean meal? This is just a store, not restaurant and canteen, right? <coughs> За. This one is 20. Do you have an Oreo? Oreo? Yeah. What about this one? How much is it? 10 baht. 10. Okay, give me. За ингээд 30-аар юм авч. За тийшээ орж үзнэ. Би нэг юмыг ерөөсөө ойлгодоггүй. Юу гэхээр бид нар нэг ийм за юу байгаа юм? Үрэлэн бүтээгдэхүүнүүд байгаа юм. Тэгээд жижиг жижиг бараг махны агуулмж байхгүй тийм бензин иддэг юм байна. Тэгээд хүмүүс нь тийм ч тийм Япон солонгосчууд шиг тийм туранхай биш. Илүүдэл жиндүү маягийн үзээтэй хүмүүс байгаа байхгүй юу? Тэгээд одоо мах энэ тэр идэхгүй тийм гурилаар эцээд өргөжт юм байх даа гэсэн юм сонин бодол төрлөө. Тэгээд одоогоор бол ямар нэгэн тийм гоё эдэнгэцтэй сайхан хоол олж идээгүй байна. Ямар ч байсан явхаасаа өмнө нэг хоолны газар орж сайхан шөл уух санаа байна. Чадвал. За. За хогон хотоо ингээд харуулахаар плед авна гэнэ. Үгүй энэ гэхдээ ямар ч тийм харагдаж байхгүй юм шилийн юутай яатсан. So this is the entrance. Entrance fee is 50. And so if I go there, I'm able to see the pyramid and the mosque and everything in Cairo. Cairo City. صورها براحتك ما يهمكش ودي التذكرة ودي بس. Okay. Тэгэхдээ хар даа. Энэ зүгээр хөлбөмбөгийн талбай байгаа сте. Тэгээд цаашаагаа яг ийм адилхан хаалттай байхгүй юу? Яаж зураг авах гээд байгаа хамаагүй. How can I take a picture? Could you remove this iron cover? <laughs> It's so difficult. It looks so bad. Look at this. I want to take a picture without this. Just like this. I understand. This is so bad view and the bad service. So how many people, how many customer you get per day? How many people come here? Come here? Yeah, every day. How many? Yeah, per days. How many? How many people? Three people. Three. Three people come here. Tomorrow. Okay. За. Юу яриад солиороод байгаа юм бэ? Тэнд чинь юу ч байхгүй л шүү дээ. За зам руугаа явъя дөө. Bye bye. Масалам. Я нөгөө агуй дотор ороод ирсэн. Есүс Христийн шашны агуй байсан. Ингээд сайхан лекцээ тавих лекц тавих сайхан гоё газар байна. Тэнд ингээд перформанс одоо урлагийн үйл ажиллагаа энэ тэр явагдвал бас дууны сонсгол энэ тэр дээрээс нь хад уначихгүй бол тун аятайхан гоё үзэмжтэй газар байна. Орж болох нь бүгдээрээ үзэцгээе. За тэнд ордог юм байна. Тэнд юуг өчсөн байна? Нэг үг өчөж байгаа юм шиг. He's not here. He has risen just as he said гэсэн байна. За манай хятад хүмүүс зураг авах байна. Аа нэг би мэднэ. Нөгөө хүслээ шивнээд лаштаж. Энд юуны 90% нь шахуу юу байсан? Муслим ислам шашинтай. Тэгээд нэг үлдсэн хувь нь одоо ингээд христийн шашин бусад шашингуудад хуваагддаг ард түмэн байсан. Тэгээд одоо христийн шашны хэсэг дээр орж ирсэн байна. За энэ жоохон сууч. За бүгдээрээ гудамжны амьдрал жоохон үзье. Одоо ингээд хичээлээ тараад нөхдүүд ингээд явж байна. Хүүхдүүд гэр лүүгээ харж байна. Би нэг айлаар бас орж үзэх санаа бол байгаа. Хотын төв хэсгээр явснаас сая энэ мотоциклын жолооч намайг ийшээгээ орсон. Тэгээд энд ингээд сууж иж болно гэнэ. Би зүгээр ингээд юу харж ирсэн. Амьдралыг ингэж хараад яаж ийн ийж ийн гээд ингээд харж сууж байхгүй юу. Тэгсэн чинь намайг энд ингээд суугаад байж гэнэ. Болно гэж байна. За, хувцсаа тэгээд гаднаа өлгөсөн байна. Зарим айлууд нь цонхгүй байна. Хөшиг. Хүүхдүүд яадгийн байна. Жоохон хүүхдүүд мотоцикл энтэй бариа явж байна. Тэгээ ямар ч хамаагүй машин дээр байсан. Энэ хогоо ачаад тэгээд ингээд дахин боловсруулаад амжиргаагаа залгуулдаг юм байна. Гадныхан наад шиг нь одоо ямар улс нь мэдэгдэхгүй Ази хүмүүс, Европ хүмүүс бас мэрсээр байна. Нөгөө юу шиг Хонконгийн мангас барилга үзэх гэж байгаа юм шиг хүмүүс бас ийшээ ирдэг болсон байна. За, дайрлаа шүү. Яа. За, энэ хэсгээр ингээд Египтийн ирээдүйн e-спортын тамирчид компьютер дээр CS:GO тоглож байна. Тэн дотор бильярд тоглож байна. Энд ингээ bakery, энд bakery-гээс юм идвэл яах вэ? Уул нь энэ нөгөөдүүлээ бодвол аваа яатсан байх юм. Hello. How much is it? How much is it? 10. 10. 10. One piece is 10. One is 10. Yeah. تسعين. 10. تسعين. Okay, one. 1. كم الوحدة؟ وهيقف فين ولا هيخش ازاي؟ ده انا حاجه مش معرفه في الشارع كده. ماشي، ماشي. محدش شايفه. ماشي. This one. Юу хийж байгаа юм бол? Би хоёр зоос авахгүй. Your money. Ah, no, thank you. No, thank you. I will eat now. That's it? ثواني. شكرا. هو شغال كلمك على الواد اللي عاوز يجي يجيب باترينا. Бүү мэдээ. This is bar haircut. Haircut. How much? My hair. Hmm. 70. How much is it? 70 جنيه. Seven. 7 وجنبها zero. 70. اه 72. 70. 70. Ah. بس انت شعرك ناعم. Just haircut. Я надад шууд юм уу? Энэ гоожтой юм биш байна. No. No problem. За, юугаар тагалсан байсан шүү. Телефон гэж ойлгоорой. ها؟ $1. Can I? Money. Money? اه خد العب. Яна, Яна. Money. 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 How much? How much money you want? مزيكا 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 يا مزيكا. امس. خلاص تسمع يا صورك والعب. Hold it. ولا تسمع. طلعنا شنو ده؟ طلعنا شنو ده؟ Hey! I did it. Thank you. Hey, hey. That's it. That's it. Thank you. Thank you. No, no dollar. ليه طب؟ I don't have a dollar. ورينا طب العملة ولا مش عارف. You want to eat mandarin? You want to eat something? You want to eat something? Good guy. Hello. Hey, you speak English? Do you speak English? Yes. Oh, good. You speak English? Of course I speak English. Of course. Yeah. So are you a student? Are you a student? Which grade are you? هينزل على قناتي بقى. Do you study here? How old are you? No. Yes. Yes. Huh? ايوه هو ده. Speak Arabic? I don't speak Arabic. No speak Arabic? Hello. Hey, no speak Arabic. ده التليفون. No Arabic. No speak Arabic. No speak Arabic. I only speak English. Yes, speak English. Yeah. No speak Arabic. No speak Arabic. ما بيتكلم انجليزي وما بيتكلمش عربي. Yeah. Yes, عربي. الدير. What? Wow. You wanna say something? No. بصورك يا صلاح. No. Okay. Money, money. يا بركة دعاك يا أما. يلا صورة. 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 سيلفي. صورة selfie? Oh no, yes. Ah, okay. تومر. Би энэ тоглоом юу хийж ирсэн юм бэ? Даалууны юугаар тоглодог. Адилхан адилханаар нь яваад юу нэг зураг төлөө усны тоглоом дээр тоглож ирсэн юм байна. I am Smin. You are Slim? Smin. I am Smin. Smin. Okay. طيب. I'm طيب. قولي هلا. قولي هلا. ها? This is two, two, two. دي عجة فرنساوي. فرنساوي. This is chicken. عجة. Chicken. Chicken لا مش فرخة. This is chicken. اه. This is chicken. دي طعمية دي. ها? Green burger. Green burger. Green burger. It's a meat. It's a potato. It's a potato. What is this? Okay, let me try. Let me try. One, one. A big, big one. Yeah. كلها. This is chicken. Chicken, no, not chicken. يلا بقى يا. ايوه not chicken chicken دي. гарцаагүй nuggets байна. Chicken فراخ. حلوة. It's good. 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 Good guy. Where are you from? خلاص بقى روح بقى موجود. مش بقول لك انا المصلحة دي بتاعتك. المصلحة دي بتاعتك. Okay. دير يا Ингээд яачихдаг юм байна. Хүнсээ авдаг юм байна. Hello, how are you? This is your restaurant. So where is your home? Home? Yeah. بيت. Yeah, your home. It's فندق. You Here. Not you. Lisa. What is your where do you live? Where is your home? Home. Yeah, your home. ايه هنا. هنا? Okay. بقول لك ايه؟ بيتي فين؟ ساكن هنا. Рапунзел үсээ буулгаарай. За, одоо гоё сүүлдээ дассан. Өндөр мөндөр юунд нь дассан. Тэгээд ерөнхийдөө бол тийм аймар муухай газар бол биш байна. Хог хөлөг хогийн цэг. Үнэхээр газар ядуу хүмүүстэй эвгүй газар гэж бодсон чинь зүгээр л нэг хог ангилж хаядаг, ялгаж хаядаг бизнес хийдэг л тийм ард түмний нэг хэсэг байна. Сайхан уур амьсгалтай гоё хүмүүс байна уу. Хайгаад байх юм бол огт байхгүй. Та бүхэн ирж бас Instagram-ын зураг авахуулж бичлэг хийж явцгаагаарай. Яа, тэр нарыг хараач дээ. Миний утасны юун дээр Японоос дуудлага ирэх боломжгүй байгаа даа. Тэгээд сая хүний юу дуудаж байгаа таксины application ээр онцоглоор буудал руугаа явж байна. Баярлалаа энэ залуу. Against the sun, against the sun, and I see. Oh. Кайро хот ингээд орой гудамжиндаа бүгдээрээ гараад ямар нэгэн юм ингээд зарж байгаа байдал нь их гоё юм аа. Ийм гоё чөлөөт эдийн засаг. Юу хүснээ гээд юу хүснээ зарж байдаг. Мэдээж зөвшөөрөл энэ тэр бол аваагүй. Гоё байна, гоё. Тэгээд ингээд ийм жижүүртэй юм аа. Бүх барилга нь ийм жижүүртэй. Хаа хамаагүй хүмүүс оруулахгүй гэж ингэдэг юм болов уу яа тийм бол. За, би нөгөө буудал руугаа орж байгаа юм. Тэр маань ийм сонин. Одоо эндхийн барилгууд бүгд ийм лифттэй байлаа. Энэ харин гайгүй заяо. Одоо харж. За. Нэгдүгээр давхар гээд ингээ ирж байгаа юм заяа. Хаалга нь онгойхгүй. За, би өөр онгойлгоод та түлхэнэ. Тэгээд өөрөө хаа. Чанга хаахгүй бол болохгүй. За, давхраа дарна. Давхраа дарахгүй бол явахгүй. No, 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 no. It's beginning to look a lot like Christmas. Toys in every store. За, ингээд орж байгаа юм. За. 3 дугаар давхар гэж ирчих. Тэгээ нэг түлхээд нэг хаалга гүрэн хаахгүй бол дуугарна. Бай. Гээд ирж байгаа юм да. За, тэнд миний цүнх маань байна. Эндээ жоохон байж байгаа л да. Нисэх онгоцны буудал руу явнаа. Би тэр биш. 15 minutes. Can I record the video? Yeah. Okay, this is my part of YouTube. And so Hello. This is my new friend. Thank you. My name is Who came from Chad and UK citizen. And British, yeah. Yeah, and so he came here in Cairo every 2 months, like a local. Yeah, so he's just recommending me a good restaurant, and so Thank you. Yeah. So why do you come here every time? Egypt, the best country in the world for me. In the world? Yeah. Not in your home country. No, Egypt. Egypt is mentioned in the Quran. Are you Muslim, right? I'm not a Muslim. Okay, I am a Muslim. I respect all religion. I don't Me have too. religion. Me too. Me too. Me too. So Today I went to Muslim mosque and like a Christian mosque. Yeah. Good, good. Yeah. To explore the culture and the Architecture itself. Good. Yeah. So Egypt is mentioned in the Quran. So. Yeah. Okay. Have you ever been to Asian countries before? Like Yeah, of course. Japan and Korea, No, China. No. Some of my friends, but not me. What about you? I've been to some Asian Arabic country. Asian Arabic country. Yeah. Like, yeah. Dubai, Saudi Arabia. Saudi Arabia. I see. Qatar, Kuwait, Kuwait, no, but Dubai and Bahrain. Oman. Kuwait, Bahrain, Saudi Arabia. Yeah. I see. Actually, I arrived from Dubai 2 days ago, and so I will depart tonight. It's like a 3 days trip. Good. Yeah. Okay. Nice to meet you. Thank Oh, what was your name? My name is Musa. Musa. Yeah. Ah, okay. Nice to meet you. За, ингээд Египтийн аялал маань дуусч байна. Өөдөөс хоёр хүүхэд хараа сууж байна. За, товчхон дүгнээд хэлэхэд бол энэ ард түмэн их гоё сэтгэлтэй хүмүүс байна. Нэг гэм нь энэ сигнал бол агаарын бохирдол нь сул тал нь юм байна. Тэгээд надад хамгийн таалагдсан зүйл нь бол орой болохоор гудамжинд ингээ бүгдээрээ гараад бизнес хийж байгаа юм, ямар нэгэн юм зарж амьдрахын төлөө хичээж байгаа байдал нь гоё таалагдлаа. Тэгээд юмны үнэ нь их гоё хямдхан юм байна. Мэдээж дэлхийн долоон гайхамшиг пирамид болон Нил мөрний сав дагуу газрын бусад гол гол газруудыг үзвэл бас гоё байх. Египт улсын аялал энэ хүрээд өндөрлөлөө. Дараагийн улсаар явцгаая. Дараагийн улсаараа явах гээд хүрдэн өмссөн байна. Ямар улс байхыг удахгүй зарланаа. Bye bye. Bye bye.